За өнөөдрийн засгийн газрын уралдаанаар зарим тусгай сангуудад хийсэн шалгалтын дүн дээр үндэслэж засгийн газрын тусгай сангуудын талаар авах арга хэмжээний талаар засгийн газрын тогтоолыг одоо өнөөдөр дэмжиж гаргалаа. Тэгэхээр та бүхэнд би энэ тогтоолын төслийг та бүхэнд танилцуулъя. Нийтдээ 29 сангаас 7 санг татан буулгахаар шийдвэр гаргалаа. Мэдээж хуулийнхын холбогдох хуулиудад нь өөрчлөлт оруулж улсын хурд дөрвөн мэдүүлэхийг сангийн сайд Хүрэлбаатарт бол даалгасан. За нэгдүгээрт нь бол энэ ирээдүйн тэтгэврийн нөөц сан, эрсдлийн сан, засгийн газрын өрийн баталгааны сан, үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан, олон улсын хамтын ажиллагааны сан, Монгол судлалыг дэмжих сан, агаарын бохирдлын эсрэг сан гэсэн ийм 7 санг бол татан буулгахаар оруулж ирж байгаа. Дээр нь 3 санг нэгтгэж байгаа. Зээлтэй холбоотой үйл ажиллагаа явуулдаг 3 санг бол нэгтгэж байгаа. Нэгдүгээрт нь бол тариал эрхлэлтийг дэмжих сан, мал хамгаалах сан, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан гэсэн 3 санг нэгтгсэн ийм шийдвэрийг бол гаргаж байгаа. За дараа нь бол 3 сангийн үйл ажиллагааг бол сайжруулах шаардлагатай гэж үтсэн улсын авто замын сан баг. Өөрөөр хэлбэл тэрүүгээр зан тээврийн хэрэгслийг зорчиж байгаа авч байгаа татвар хураамж, за зарим нэг тодорхой хувийг авч ашигладаг энэ авто тээврийн одоо замын сан бол нэлээд үйл ажиллагааг сайжруулдаг, замаа арчлах, зарцуулагддаг ийм байх учиртай. Тэгэхээр энэ үйл ажиллагааг сайжруулах чиглэлээр бол улсын авто замын сан, боловсролын зээлийн сан, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан гэдэг 3 сангийн үйл ажиллагааг одоо нэлээд сайжруулах шаардлагатай гэж үтсэн. За боловсролын зээлийн сан дээр та бүгдээрээ мэдж байгаа. Маш их хэмжээний одоо дипломууд барьцаага маягаар байж байгаа. Гэхдээ үнэн хэрэг дээрээ дипломыг нотариатаар батлуулаад ашиглагтаад явдаг. Диплом нь өөрөө одоо барьцаа өрнгийн шаардлагыг бол хангахгүй байж байгаа. Тэгэхээр энэ дээр холбогдох саналыг боловсруулж одоо шийдвэрлэх чиглэлийн мөн одоо холбогдох сайдд нь бол өгөгцөн гэдгийг бас хэлье. За ер нь бол 1997 оноос хойшоо гадаадд сурч байгаа оюутнууд нийтдээ 1893 оюутанд тэтгэлэг олгосон байлээ. 52.3 сая доллар зарцуулагдсанаас буцааж төлөгдсөн 37.7 сая долларын иргэн төлөлтөө байж байгаа. Тэгээд ер нь энэ боловсролын зээлийн санг бас нэлээд үйл ажиллагааг сайжруулах шаардлагатай гэдэг ийм зүйлийг бол одоо өгсөн байна. Ингээ 15 санг бол хэвээр нь үлдээ гэж байгаа. За нэгдүгээрт нийгмийн даатгалын сан та бүгдээрээ мэдж байгаа. Тэтгэврээ авдаг. Ахмадуудаа маань олон жил хөдөлмөрлсөн. Түүнийхээ тэтгэврийг авдаг, түүнийг нь олгодог, цуглуулдаг ийм сан байж байгаа. Тэгээд нийгмийн даатгалын сан, нийгмийн халамжийн сан, ирээдүйн өв сан, өөрөөр хэлбэл манай баялагын сан гэсэн үг. Төсвийн тогтворжуулалтын сан, эрүүл мэндийн даатгалын сан, засгийн газрын нөөц сан, мэргэжлийн боловсрол сургалтыг дэмжих сан, бүх нийтийн үйлчилгээний үүргийн сан, байгаль орчин уур амьсгалын сан, соёл урлагийг дэмжих сан, хэдийн чандд суугаа Монгол иргэдэд туслах сан, спортыг дэмжих сан,
шинжилгээ ухааны технологийн сан, зэвсэгт хүчний хөгжлийн сан, за эрүүл мэндийн сан гэсэн ийм сангуудыг бол хэвээр нь үлдээж явна. Гэхдээ нийтдээ бүх сангууд дээр ямар үүрэг өгдөж байгаа вэ гэхээр за шийдвэр гаргалтын дээр мэргэжлийн холбоотуудыг оруулах хэрэгтэй. За үйл ажиллагааг ил тод болгох шаардлагатай. За засгийн газрын тогтоолын заалтаараа бол төсвийн хөрөнгөөс зээл тусламж авсан, батлан даалт гаргуулсан, за санхүүжүүлдэг одоо авсан овг нэр, хуулийн этгээдийн нэр, регистрийн дугаар, за төсөл үйл ажиллагааны чиглэл зэрэг бүх мэдээллүүдийг өөрөөр хэлбэл тэр тусгай сангуудтай холбоотой бүх мэдээллүүдийг шилэн дансны тухай хууль, мэдээлэл тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай улсын бүртгэлийн ерөнхий хуулийн дагуу байгууллагын шилэн данс захин утсаараа дамжуулж мэдээлж явахыг бол шаардсан. За мэдээж жижиг дунд үйлдвэрлэлийг нэмжих сантай холбоотой бас нэлээд асуудлууд яригдсан. Нөгөө засгийн газар 2016 оны 11-р сард засгийн газар оролдоод банкар явж исэн зээлийг санг одоо тэр сангаас шууд олгодог одоо боломжийг нээж өгсөн. Энэ журмыг бол эргэж харж үз зөвхөн банкар байх чиглэлээр хүн олон нийтийн оролцоо мэргэжлийн холбоотыг хангасан байхаар энэ үйл ажиллагааг зохион байгуулах чиглэлийн ингээд нийтдээ 14 чиглэлээр үүрэг даалгавар өгсөн ийм зүйл байгаа. За үүнээс гадна засгийн газрын шалгалт хийгдсэн тусгай сангуудын шалгалтын дүнг бол танилцуулсан. За нийтдээ одоо тариалан эрхлэлтийг дэмжих сангаас би хэлье. Тариалан эрхлэлтийг дэмжих сан дээр бол нийтдээ 140 тэрбум төгрөгийн зөрчил бол илэрсэн байж байгаа. За үүнээс 47 тэрбум төгрөгийн зөрчил бол тендрийг зохион байгуулалттай холбоотой, тендертэй холбоотой одоо асуудлууд гарсан. Тухайлбал одоо нийтдээ өрсөлдөөнийг хангах ёстой, оролцох боломжийг хангах ёстой учраас нэлээд хугацааг нь хуулиар нарийн зохицуулж өгсөн байдаг бол хуулийн заасан хугацаанаас 2 дахин бага хугацаагаар зарлах. За одоо гомдол гарсан тохиолдолд тэр гомдлыг нь авч үзэхгүйгээр гэрээг байгуулах, уралдаан шалгаруулалт явуулах ёстой газрууд дээр шууд гэрээ байгуулах зэрэг ийм зөрчлүүд гарч байгаа. Үүнээс гадна 2014-2015 он дээр тусвар 88 тэрбум төгрөг тавигдаад элеваторыг одоо хөдөлж авах тендер зарлагдсан боловч нийтдээ 5.2 тэрбум төгрөгийн өртөө одоо анхны гурилд хичээл компанийг шалгаруулсантай харамсалтай тэр өндөр өртгөөр авагдсан элеватор өнөөдөр хүртэл бол ашиглагдахгүй байгаа. Ягаад гэвэл чанарын шаардлага хангахгүй байгаа элеваторыг хөдөлж авсан байна гэдэг ийм зүйлүүд бол гарсан. За бага урын тракторуудыг нэлээд авч нийлүүлдэг нийлдээ нэг 44 тэрбум төгрөг одоо худалдаа авалт хийгдсэн боловч үүнээс одоо хугацаа хэтэрчээд байж байгаа зээл үлдэгдэл нь бол 17 тэрбум төгрөг байна. За энэ нэг одоо ягаад төлөгдөхгүй байгааг ингээд судлаад үзэхээр одоо юу гэдгийг 2015 оны үйлчлэлийн бэлтгэлийг хангах зориулаад өгсөн юм аа гэж яах шиг. За эсвэл одоо бүртгэлтэй гэрээний хувьд бичигдсэн утас дугаарууд нь зөрчилтэй өнтөө. За зээлдэгч дунд бол тариалан эрхлэлтийг дэмжих сантай байнгын холбоотой үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүд байхгүй байх жишээтэй зэрэг ийм барьцаа хөрөнгөөр олгогдсон зэрэг ийм зүйлүүд бол нэлээд одоо ажиглагдаж гарсан. Тэгээ тариалан эрхлэлтийг дэмжих сангийн хүрээнд аваад үзэх юм бол дотоод техникийн механизм огт хэрэгждэг юм байхгүй байна гэж ойлгоход бол ягаад бол энэ бүгдээрээ татвар төлөгчдийн мөнгөөр санхүүждэг. Татвар төлөгчдийн мөнгө бол хамгийн үр ашигтай системээр хамгийн үр ашигтайгаар зарцуулагдж байж энэ Монгол улсын хөгжил бол энэ хурдсах учиртай.
Тийм учраас бид энэ бүх шатн дээр ил дод байдлыг хангах талаар ярьж байгаа. Буруу зүйлүүдийг бид нар одоо зогсоохгүй бол энэ бол улам цаашдаа үргэлжлэх ийм аюул бол бий. За журам нь одоо жишээлбэл ер нь бүх улс оронд бол энэ хөдөө аж ахуйг бол одоо дэмждэг ийм тогтолцоотой. Монгол улс ч гэсэн энэ хөдөө аж ахуйг дэмжих бодлогыг цаашдаа үргэлжлүүлээд болно. Тухайлбал одоо газар тариаланг бол буудаа урамшууллыг олгож явдаг. Гэтэл одоо шалгалт хийгээд үзэхэд бол энэ улаан буудаа урамшууллыг олгодог журам бол 2012 онд бол хүчингүй болсон байх жишээтэй. Тэгээд түүнээс хойш дандаа одоо хүчингүй журмаар одоо явагдаад одоо явсан ийм байдлууд бол бас гарч ирж байгаа маа. Тийм учраас энэ бүх журмуудаа одоогийн мөрдөгдөж байгаа хууль журамд нийцүүлж одоо батлах шаардлагатай гэдэг зүйлийг бол мөн ялгаагүй өгсөн гэдгийг би үүрэг бол өгсөн гэдгийг бол за хэлье. За дээр нь тендерт бол мөн одоо өртөө аж ахуй нэгжүүдийг шалгаруулдаг бол өртөө аж ахуй нэгжүүдийг удаа байн шалгаруулж исэн тохиолдлууд бол байгаа. За мөн одоо 4-5 дээлжсэн 3 сангаас за 2 сангаас зээл авдаг ийм үйл ажиллагаанууд бол давхардуулж зээл авдаг ийм зүйлүүд бол одоо нэлээд байгаа. Тэгэхээр энэ бүгдээс одоо зайлсхийхийн тулд яах ёстой вэ? Монгол банкн дээр зээлийн мэдээллийн сан байж тэрүүн дээр бүх мэдээлэл хийчих юм бол одоо зээл олгож байгаа байгууллага тэрүүгээ хараад үзээ за энэ чинь дээрээс зээлдээ төлөөгүй 40 хэмжээний юм байна гэдэг нь гараад гэлдэг. Тэгвэл энэ нь өөрөө удаа дараа давтагдаад байх одоо энэ зүйлүүд байгаа учраас энэ зээлийн мэдээллийн санд бол холбогдох мэдээллүүдийг билээ хийж өгөх юм залтуудыг мөн ялгаа авахгүй оруулж өгсөн гэдгийг би одоо хэлье. За үүнээс гадна мал хамгаалах сан байгаа. Мал хамгаалах сангаас одоо зээл авсан зээлийн иргэн төлөлт нь одоо харилцаагаар нэг 50 орчим хувьтай байна. За тариалан эрхлэлтийг дэмжих сан дээр бол та бүхэнд хэлсэн анх бол 131 тэрбум төгрөгийн авлага байсан. Үүнээс одоо энэ хэмжээ нэлээд бас буусан. Тодорхой арга хэмжээ энэ нийгмийн одоо дунд явагдаж байгаа хилцүүлгийн үр дүнд ч гэсэн одоо энэ зээлүүд бол иргэн төлөгдөж байгаа зүйл бол нэлээд байгаа. За 72 тэрбум төгрөгийн зээл бол хугацаа хэтэрсэн явж байгаа. Тэгэхээр энийг бол бас нэлээд анхаарч одоо төлөөлөх чиглэл дээр нь бас нэлээд анхаарах шаардлагатай гэж үзэж байна. За тариалан эрхлэлтийг дэмжих сан дээр бас ямар зөрчил гарч ийнө вэ гэхээр улаан буудаг өндөр үнээр авагдаад буцаага зарахтай хямд үнээр зардаг. Тэгэхээр иймэрийн үнийн зөрүүн дээрээс мөнгө алдах жишээний бол зүйлүүд байна. За зарим нэг тоног төхөөрөмжийн үнийг бол одоо шийдвэр гаргаад чөлөөлчих жишээтэй үнийг буулгачих жишээтэй энэ бүгд нь өөрөө одоо санхүү бүртгэлийн дүрм журмын дагуу явагдаг байна гэж үзэж байгаа. Яагаад энэ бүгдийг яриад байна вэ гэхээр энэ үндсэндээ нэлээд их хэмжээний одоо зөрчлүүд байгаа. Тэгэхээр энэ та бүгд өмнө иржсэн Монгол улсын төсвийг бол бид нар цэгцлэх зөв болгох чиглэлээр бол нэлээд ажиллаж байгаа. Санхүүгийн сахилгад хариуцлагыг бол бид нар нэлээд чанд баримталж ажиллах ёстой. Тэгэхгүй бол энэ улсын өр нэмэгдэн төсвийн алдагдал нэмэгдгээр нэмэгдэн. Тэгэхээр энэ Монгол улсын төсөв цэгцэндээ одоо ороод явахд бол үндсэндээ энэ ажиллагаанууд бол хэрэг болно гэж үзэж байгаамаа гэдгийг тооцоо хэлье. Ямар үнэлэлтээр одоо татан буугч байгаа долоон сонгоод ямар нэгэн зээл өөрөмжийн үйл явуулах байсан уу? Гол одоо нөхцөл бүхэн зүйлийг түрүү өндөрлөд авсан гол энэ сонгуулиуд зээл авсан байна. Одоогийн энэ зөвхөлтөөр одоо юм уу ямар нэгэн зөвхөлтөөр одоо их хүмүүсийн маркетинг компани зээл авахгүй байх тийм зөвхөн зөвхөлтөд хийх юм уу те? Одоо үлдсэн энэ сонгуулийн үйл ажиллагааг сайжруулах гэдэг хэрхэн яаж сайжруулах юм? За би энэ сүүлээс хоёр дахь асуултаас эхлэе.
төрийн өндөр албан тушаалтан за одоо тухайн одоо яамдууд дээр хариуцлагатай ажил хийж байгаа хүмүүсүүдийг энэ зээл одоо авах үйл ажиллагаанд одоо оруулахгүй байх талаас нэлээд сайн ярилцсан. Тэгээд одоо яг бидний ажлын хэсгийн хувьд за мөн одоо засгийн газрын эрг эрхлэх даргатай бас ярилцсны зэд одоо байгаа хуулийнхаа хүрээнд журмаа өөрчлөхдөө журам дотроо одоо нэг эрх ашигын сонирхлыг одоо зохицуулж байгаа хуулиуд байна. За бусад төрийн албаны хуулиуд төр бол энэ олон ажлууд өөрөө зохицуулагдсан шүү дээ. Бизнес хийх гэж байгаа хүн байгуул тэр хүн төрөөс гараад бизнес хийгээ явах хэрэгтэй. Төрдөө ажил хийж байгаа хүн бол төрөө ажлаа хийгээ явах хэрэгтэй. Тэгэхээр энэ журам дотроо энийгөө бол одоо хийгээд өгч болно гэдэг ийм зүйлээр бид нэр одоо ажиллаж байгаа засгийн газрын тогтоол дотор бол муу ялгаа байхгүй саяын заалтыг бол одоо оруулж өгсөн. Тэгэхээр энэ дээр бол бид нэр нэлээд анхаарал тавьж байгаа. Яагаад гэвэл нийгмийн донд олон удаа яригдсан асуудал, нийгмийн донд нэлээд шүүмжлэлтэй хандж байгаа ийм асуудлууд дээр засгийн газар богино хугацаанд шийдвэр гаргаад явах учиртай. Яг энэ чиглэлээр ерхий сайд бас тодорхой үүрэг даалгавруудыг өнөөдрийн засгийн газрын уралдаан дээр бол өгсөн гэдгийг хэлье. Нөгөөхний бол өнөрөө чиний тодорхой тийм энэ саяын Долоон татан буугдсан сангууд бол бүгдээрээ бол зээл олгодог сангууд бол биш, үлдэгдэл байхгүй ийм зүйлүүд байгаа. Зүгээр засгийн газрын сангууд дээрээс зарим нэг зүйлийг хэлэхэд бол сан байгуулагдчихдаг. Тэгээ сангаасаа янз бүрийн зардал гаргаад байдаг. За одоо яг нэг үйлдэлт бол яамны засвар үйлчлэгэнд аваа зарцуулж байх жишээтэй, гадагшаа дотгошоо томилгоонд явах зарцуулсан байх жишээтэй. За зарим одоо нэг хуулийн байгууллагуудыг ирээж хийсэн байх жишээтэй ийм зүйлүүд байгаад сангууд. Гурван санг ямар үйлчлэл дандаа зээл олгодог сангууд. Зээл олгодог сангууд одоо тухайлбал мал хамгаалах сан чи өөрөө зээл олгох журам тодорхойгүй. Тариалан эрхлэлтийг дэмжих сангийн олгодог журам бас тодорхойгүй. Тэгэхээр энэ бүх зээл олгодог сангуудаа нэг болгоод тэрүүгээ нэг юм одоо хяналттай тавьдаг зээл олгодог тэр бүх одоо сонхон шалруулалттай холбоотой зүйлийг одоо байгуулдаг нэг юм нэгдсэн удирдлагаар одоо хангасан юм нэгж байгуул одоо бүтц бий болох хэрэгтэй гэж үзэж байгаа. За Японых бол одоо корпорацуудыг Японы манад хэрэгжүүлж исэн жижиг дундын одоо зээлүүд бол хамгийн амжилттай явж байгаа. Дандаа арилжааны банкаар дамжуулж олгодог зээлийн төсөл бол өөрөө бидэнд корпорац байгуулаач гэдэг ийм санал, ийм цоцоо материал өгсөн байнгын 2 жилийн өмнө тэр мэрүүгээ бид нэлээд эргүүлээд аваад үзэж гэн ингээд ойрын хугацаанд засгийн газрын уралдаан дээр энэ асуудлыг оруулж ирэхийг улаан сайд битэр даалгасан байна. Энэ шалгалтын дүнг бол бид нэр өнөөдөр тавьчих юм чинь тийм. Өнөөдөр тавьчихна. Манай яамны вебсайтн дээр. Одоо энэ татан буугч байгаа сангуудад ажиллаж исэн төрийн албан хаагчдыг яаж зохицуулах вэ? 2012 онд тариалан эрхлэлтийн дэмжлэг одоо буудан урамшуул болох тогтоол нь бүтэнгүй болсон байгаа. 2012 оноос хүртэл 7 жил шахах 6 жилийн туршид буудан урамшуул болоод байгаа. Энэ дээр нэг хичнээн тэр бодлогыг урамшуул болгож байна. Нэгд хүчтэй тогтоолоор олгосон буудан урамшуул буцааж бүр авсан. За Улаанбаатар урамшуул бол өөрөө газар тариалан дэмждэг ийм арга. Тэгэхээр энэ бол цаашдаа явна. Зүгээр тэр журам хүчингү болсон журмаа бол эргэж шинжилээд одоо явах бас зайлшгүй. Бид нар энэ тариалан эрхлэлтийг дэмжих сангийн тодорхой одоо зээл олгодог жижиг дунд үйлдвэрлэлийн сантай нэгтгэж байгаа. Түүнээс биш нөгөө тариалан эрхлэлтийг дэмжих санд урд нь явж ирсэн Улаанбаатар урамшууллуудыг бол улсын төсвөөр хөрөнгө мөнгө нь 19 он төсвөөр тавьсан. Энэ цаашдаа үргэлжлээд явна. Тэгэхээр одоо зарим нэг хүмүүсүүд тариалан эрхлэлтийг дэмжих сангийн одоо энийг одоо зогсоож байгаа юм байна гэж одоо бас буруу ташаа ойлгож болох. Бид нар гарч ирж байгаа бүх тэр зөрчлүүдийг бүгднийг алгаад за энэ схем, энэ механизм бол буруу яваад байна. Энэ механизм буруу байгаа учраас энэ татвар төлөгчдийн мөнгө алдагдаад байна, үр ашиггүй зарцуулагдаад байна гэдэг зүйлээр засаж байгаа гэдгийг хэлээ. Би яг тэрийг сайн хэлж мэдэхгүй байна. 12 оноос хойш тариалан эрхлэлтийн Улаанбаатар сангийн
одоо мөнгийг тэр журамгүй болгоод яваад ирсэн байгаа. Тэр чинь яалтаа журамдлах ёстой гэж ойлгож байна. За жижиг дунд үйлдвэрлэлийн одоо санг манай яам бол жилийн өмнө шалгасан. Одоо биш. Зарим хүмүүс андуураад идэг. Одоо сангийн аим шалгаад байгаа юм шиг. Үгүй. Тухайн үедээ энэ асуудлыг нэлээд яригдаад тэнд яагаад гэвэл одоо асуудлууд байгаад идэг. Зээл болох асуудал нь бол үр ашиггүй явагдаад идэг. Энэ зүйлийг үжиж учраас бид нар энэ 2018 оны 1 сард шалгалтыг хийгдсэн. Тэгээ тэр үедээ бол шалгалт нь хийгээд өмнө бол гараа явцсан. Хамгийн гол нь тухайн үедээ сангийн яамнаас хийгдсэн шалгалтын дүнг тэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн удирдлагад хүлээн зөвшөөрөөгүй. Гар ис зураагүй. Тэгээ хүлээн зөвшөөрөгдөж бас тавигдах хэрэгтэй байсан. Тэгээ тэрүүн дээр бол тэр ажил хийгдээгүй учраас бид нар бол энийг бол хүлээн зөвшөөрөхгүй байна гэсэн байдлаар хандсан. Тэгээ дараагийн удирдлагууд мөн ялгаагүй энэ сангийн материалуудыг бол танилцуулсан байгаа гэдэг. За уучлаарай. Би ингээд асуултаа өөр нэг л асуулт авч идэх үү? 10 минут 5 минутын дараа хоолоо гарахааргүй болчих шиг байна. Гэхдээ энэ бас нэгэн сайн монта цаантал үүсэх ёстой болов гэж бодож байна. Би тухайн үедээ одоо байгаа журмынхаа дагуу ч юм одоо зээлээ авагдсан юм болов гэж одоо сайнаар бодох тийм ээ. За муугар бодтол энэ бол хариуцлагагүй үйл явдал. Яг гэвэл нэг зээлтэй байж хат бол дараагийн зээлээ өвдөх шүү дээ банк. Тэгэхээр энэ ингээ алдагдаад яваад байдаг. Өөрөөр хэлбэл энэ банкар дамжуулдаг зээлийн мэдээллийн санд мэдээлэл оруул гэдэг зүйл энэ давхарт зээл болохоос үрдсэн сэргийлэх зогсоох гэсэн л арга хэмжээний захиргааны аргаар зогсоох төвхтэй шүү дээ тийм ээ. Тийм учраас энэ Монгол банкн дээр байдаг зээлийн мэдээллийн сан дээр оруулдаг. Сангийн ам дээр үрийн мэдээллийн асуудлууд бас байдаг, сан байдаг. Энэ дээр бол оруулаад явна гэж үзэж байна. Ингээ би улаан сайдд микрофон. Миний засгийн газрын тогтоол дээр бол энэ албан тушаалтнууд дээр бол хариуцлага тооцохыг бол бас үүрэг өгсөн байна. За та бүгдийн өнөөдрийн амар амгалан айлтгая. Сая Хүрэлбаатар сайдын ярьсан асуудал дээр нэмэлт хийхэд энэ сангуудад бол санхүүгийн баггүй хэмжээний зөрчил дутагдал байна. Энэ дээр бид нар улс ортой шалгалтууд хийж байна. Энэ шалгалтын мөрөөр өөр авалгыг барагдуулах ажлыг зохион байгуулна. Мөн үүний хажуугаар зээлээ зориултын дагуу ашиглаагүй гэрээгээр хүсэн одоо хүлээсэн үүргээ биелүүлээгүй тэр аж ахуйн нэг залбан тушаалтнуудтай хариуцлага тооцох ажил яригдана. Өнөөдөр хууль хяналтын байгууллагын шалгалт хараахан дуусаагүй байна. За энэ шалгалтын дүнгууд гарсны дараа бол бид нар энэ сангуудын мэдээллийг ил тод болгоно. За мэдээжийн хэрэг энэ дээр хариуцлагын асуудал яригдана. Бизнес эрхлэгчдийн хувьд бол бизнесийн нэр хүндэд нь халдах асуудал зайлшгүй яригдаж таарна. За өмнө гаргасан одоо шийдвэрүүд, өмнө олгосон одоо энэ зээл одоо олгосон энэ журам дүрмүүдийг бас эргэж хянаж цэгцлэнэ. За ийм ажлууд бол ингээд үргэлжлээд хийгднэ гэдгийг одоо би тодтогчий. За өнөөдөр би та бүхэнтэй энд одоо уулзсан завшааныг асаглаа. Сая засгийн газрын хуралдаанаар одоо их оронч одоо худалдан авалтыг дэмжих жилийн хүрээнд хийгдэх нэг одоо асуудлыг хийлээ. Энэ бол одоо дотоодын үйлдвэрлэгчдээс үйлдвэрлэж байгаа ингээд одоо чанар стандартын шаардлага хангасан импортоор орж ирдэг бүтээгдэхүүнийг орлож чадах үйс ийм бүтээгдэхүүний жагсаалтыг баталж одоо үнийг худалдан авалтандаа одоо хэрэгжүүлэх ийм чиглэлийг бол одоо гаргалаа. Энэ жагсаалтанд манай одоо дотоодын үйлдвэрлэлийн одоо 14 бүлгийн 155 бүтээгдэхүүн бол одоо ингэж зарлагдж байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүдийг бол одоо бараа ажил үйлчлэгээ худалдан авах, ажлын үйлчлэгээ гүйцэтгэх тендерийн үндсэн нөхцөл болгож одоо зарлах. За ингэснээр одоо энэ банаануудыг худалдан авах
энүүгээрээ бол одоо үндэсний үйлдвэрлэлүүдэд дэмжих одоо ийм одоо бодлогын хүрээнд хийгдэж байгаа юм ажил байна гэдгийг би бас та бүхэндээ зориуд энэ дээр одоо цохон тэмдэглэж байна. За энэ үл өмнө баталсан жагсаалтаас хамрагдж байгаа бүтээгдэхүүний нэр төрлийн хэмжээ бол 3 дахин нэмэгдэж байна. Өөрөөр хэлбэл манай дотоодод үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний нэр төрөл тоо хэмжээ бол өсөж өргөжж байна. Энэ хэмжээгээр үйлдвэрлэлийн хэмжээ нэмэгдсэн гэсэн үг. За нөгөө талдаа энэ жил тавигдж байгаа нэг онцгой шаардлага бол энэ одоо стандартын шаардлага хангасан тохирлын баталгаатай бүтээгдэхүүнүүд орж ирж байна. За ингэснээрээ бол одоо манай дотоодод үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн бол импортын бүтээгдэхүүнээс юугаараач дутхгүй юм а гэдгийг одоо давхар баталж байгаа ийм үзүүлэлттэй гэдгийг одоо бас цохон тэмдэглэмээр байна. За ингээд бид нар одоо засгийн газар үндэсний аж үйлдвэрийн зөвлөл хамтарч энэ жилийг одоо эх орон худалдан авалтын жил болгосон. За энэ ажил бол одоо ингээд төлөвлөгөөний дагуу эрчимтэй явагдана. Хэднээс зээл авсан гişүүдээ хэдэн зээлээр бичсэн. За одоо зарим мэдээллийг би шууд зарлах болцоо байхгүй байгаа. Ер нь иргэд төлөгдөж байгаа зээлүүд байна. За энэ дээр бол одоо нэлээдгүй зээл төлөгдсөн. Гэхдээ манайханд бас нэг зүйлийг одоо залруулах нь зөв байх гэж бодож байна. Одоо ингээд иргэн төлөгдсөн энэ зээлийг буцаагаад одоо юу гэдгийг бошуухан зээл гаргаач гэсэн ийм санал тавьдаг. За энэ үл мэдээж одоо тавигдах асуудал. Гэхдээ одоо яаж явагдаж байгааг бол жижиг дунд үйлдвэрийн хөглөөсөн өөрөө асар их хэмжээний өртөө байгаа. 100 тэрбум төгрөгийн хугацаа хэтэрсэн өр байна. Тэгэхээр одоо ингэж төлөгдөж орж ирж байгаа зээлвэл эхний ээлжинд энэ өрийн төлөлтөнд суутгагдсан байна. За цаашдаа бол бид нар сангийнхаа яамтай ярьж байна. Энэ одоо хоримтлагдсан өр төлбөрийг барагдуулах одоо зээлийн одоо хуваар графикийг шинжил тогтож байна. Ингээд энэ жилийнхэн одоо төлөвлөсөн арга хэмжээнд бол зарцуулах хөрөнгөө зарцуулна. Үүний хажуугаар зээлээ төлөх хуваараа одоо шинжилээд энэ дагууга зээлээ төлөөд явна гэсэн одоо ийм зарчмаар бид нар тохиролцож байна. За тэгэхгүй бол одоо ерөөсөө зээл олох их усүр орж ирэхгүй өрөндөө шууд суудагдаад явчих ийм үргэлжлэлтэй нөхцөл үүссэн байгаа. За энэ байдлыг залуу. Сангийн яам мэдээж ч одоо энэ одоо төрийн санг захиран зарцуулж удирдах байгаа байгууллага сангийн яам. Сангийн яамтай байгуулсан гэрээгээ одоо биелүүлээгүй учраас сан бол одоо өрөө төлөхөөс өөр аргагүй. Дээрээс нь одоо гэрээний дагуу алдан төлөх учиртай. За ингээд одоо энэ одоо өр төлбөрийг барагдуулах асуудал бол амаргүй том асуудал болсон. Тэгэхээр одоо бол бид нар яах вэ гэхээр 3 туйлтай ийм зорилтыг хэрэгжүүлэх хэрэгтэй болж байна. Нэгдүгээрт нь шаардлагатай дэмжлэг санхүүгийнхээ дэмжлэг хөнгөлөлттэй зээлээ бол одоо олгодгоороо олгон үргэлжлүүлээд за хоёрдугаарт нь бол одоо энэ хоримтлагдсан өр төлбөрөө барагдуулна. А нөгөө талдаа үйлдвэрлэгчдэд дэмжих гэдэг энэ зорилтуудаа хооронд нь харилцан уялдаатайгаар хэрэгжүүлэх чиглэлээр одоо энэ журам дүрмээ одоо бид нар шинжилж байна. Өнөөдрийн байдлаар одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн насан нэг бүрэг байхгүй гэж ойлгож байна. Одоо тэгж цаараахан ойлгож болохгүй. Одоо зүгээр. За энэ одоо үлдэгдлийг өнөөдөр бид нар бол зарлах нь одоо гол биш байна. Тийм ээ. Бид нар одоо журам дүрмээ шинчилж ингээд одоо дараагийнхаа зээл олох бэлтгэлээ хангаж байна. Мэдээж тодорхой хэмжээний хоримтлагдсан их усүр байгаа. Дээрээс нь улсын төсөвд тусгагдсан энэ жил 47 тэрбум төгрөгийн их усүрийн санхүүжилт хийгдэнэ. Тэгэхээр энэ бүгдийг хооронд нь уялдуулж одоо авч үзнэ. За 2019 оны төсөвдөр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сандаа тавьсан 60 тэрбум өөрөөр хэлбэл сангийн авч үзэх ёстой 100 тэрбум төгрөгөөр өрнө өгсөн гэж байна. Тэгж ойлгож болохгүй. Тий, за бас тэгж мошгиж болохгүй. А ер нь бол одоо ингээд өрөндөө суутгагдчих эрсдэл үүссэн байна. Мөн үү? Яг гэрээнийхээ дагуу явбал одоо ингээд суутгагдаад шинээр санхүүжилт авахгүй болох нь. Тэгэхээр ийм байдал үүсгэхгүй тулд бид нар одоо энэ төсөвлөгдсөн хөрөнгөөч бүрэн ашиглана. Дээрээс нь өмнө өгсөн зээлийн эргэн төлөлтөөр тодорхой хэмжээний хөрөнгө одоо бас санд төвлөрж орж ирнэ. А хоримтлагдсан өр төлбөрөө бол барагдуулна. Энэ хэмжээгээ бид нар хооронд нь уялдуулж авч үзэх учиртай. 2008 оноос хойш хоримтлагдсан одоо ийм өр байна. Одоогоор юунаас жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл гаргаагүй байна. Сайдын тушаал гарах уу эсвэл одоо өөр одоо хуулийг нь өөрчилж байгаа юм. Журмаа бид нэр өөрчилнө. Ингээд ер нь бол одоо сая орон нутгийн удирдлагуудтайгаа бас удирдах ажлын зөвлөгөө хийсэн бид зарчим тогтсон. Ер нь бол одоо банкны системээр дамжуул банкны шаардлага одоо хангасан эрсдэлгүй төсөлд орон нутгийн бодлоготой уялдуулан энэ зээлийг олгох ийм зарчим руу бол орно. Одоо сангийн захирал
ажлыг нь оруулж байгаа юм даа. За одоогоор бол та бүхэн мэдж байгаа энэ одоо хууль хяналтын байгууллагууд бол шалгаж байна. Ингээд ажил хариуцсан хүмүүсийн албан тушаалыг бол төдгөлзүүлсэн байгаа. За жижиг дунд үйлдвэрийн сангийн одоо даргын үүргийг төр орлон гүйцэтгэгчийг томилсон Батцэг гэж одоо хүн томилогдсон байгаа. Та нар мэдэх бах. Сангийн яам нь төрийн сангийн газарт ажиллаж байсан. Энэ дотоод хяналт шинжилгээ үнэлгээ аудитын одоо тогтолцоог бий болгох ажлыг санаачлан хөөцөлдсөн. Та бүгдийн хамгийн сайн мэдэх нэг зүйл бол энэ оюу толгойн одоо баримтын шалгалтын ажлын хэсгийг ахалж ажиллаж исэн. Швед улсад эдийн сайдын яамд эдийн засгийн зөвлөхөөр ажиллаж байгаад ирсэн ийм одоо ажилтнанд томилогдсон байгаа. За баярлалаа.